За сайн байцгаана уу. Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За тэгээд дөвшөөгийн подкастыг сонгон сонсдог та бүхэндээ баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд энэ цаг мөчид би одоо яг Монгол улсын маань нийслэл Улаанбаатар хотоос Монгол улсын иргэн мөнгөнг одоо оролцуулахад бэлэн болоод байна. За тэгээд оролцуулах болсон шалтгаан нь юу вэ гэхээр Facebook-ээр ингээд одоо Facebook-д ороод тэнэд явж байтал би ерөнхийдөө бол Facebook-ээр бол нэг киноны холбогдлолтой ер нь кино сонирхдаг групп эдрээр ер нь бол тийм аялж тэндээс их мэдээлэл авдаг л да. Тэгээд харин мөнгөнийхөө нэг кино одоо шүүмжих юм уу эсвэл киноныхоо үдсэн сэтгэгдлээ ингээд маш тийм илэн далангуу тэгээ маш оновчтой бичдэг нь маш их таалагдсан учраас за энэ мөнгөн гэдэг залуутай би зайшгүй ярих зүйтэй байна гэд өөрийнхөө подкастэнд оруулсан байгаа. За тэгээ яг ашгүй мөнгөн мэд сайхан миний сандлыг одоо хүлээн аваад одоо яг энэ цаг мөчид ороход бэлэн болоод байна. За одоо Монголд орой болж байгаа учраас орой минь төргийа. За баярлалаа. Төвшөөгийн подкастыг сонсож байгаа бас энэ жинди хөргий. Өөрийгөө танилцуулах нааг мөнгөн гэдэг. Тэгээд сүүлийн бас хэлсэнчлээ энэ он гараад Монгол киноны ревю сэтгэл юм та бичиж явж байгаа. Тэгээс аль болох аль болох ч гэсэн юм уу ер нь спойлергүйгээр тэгээд сэтгэлдүүдээ бичээд ялангуяа Монгол кино бичиж байгаа бол нэг Холливуудын лаглаг кинотой харьцуулаад авах байл болох бусад Монгол кинотой дээрийн кинотой дээр харьцуулаад тэгээд амьдралд ойрхон зүйрлүүд ашиглаад ерхэд өчлөд явдаг нас хүмүүс их гайгүй хүрээдэх шиг байгаа. Миний хувьд болохоор би 12-3 он ерхэд YouTube дээр юмнууд бичлгүүд бол хийж гисэн ах видео тоглоомчлох оролцдог байсан. Одоо болохоор монголоор кино тэгээд видео тоглоом подкаст бас сар болгоо оруулаад явдаг. Нэг тиймэрхүү хүн байгаа да. За тэгээд та бүхэн бас манай мөнгөний маань хийсэн киноны одоо өөрийн бодлоо тэгээ бас YouTube хуудсан дээр нь бас зочилж орж үзээрэй. Бас мөнгөний маань энд бас хөтлөе болдог пэйж байгаа тийм пэйж дээр ерөнхийдөө кинотой холбоотой одоо YouTube дээр бас нэг тийм бичирсэн юм сонигддаг бол нэг юм байхгүй байх. Тэгвэл нөгөө YouTube дээр нөгөө юу байгаа штэ нөгөө хинтэй хүлээ хамтарч хийгээд байдаг бас нөгөө монголоор кино гэдэг тийм бас подкаст яваад байдсан штэ. Тэр аягүй таалагдсан. За тийм тэрний санаа болохоор их энгийн би өөрөө бас нэг кино зөндөө сонирхдаг тэгээд аль амьдралтай завгүй болохоор дандаа энэ Холливуудын ховжиг юм дагаад чаддггүй зүгээр л энэ сард ямар кино нээлттэй хүмүүс юуг яаж үтсэн кино юм бол гэдгийг юм л тоомлоод яриад явцдаг тийм байдаг болохоос гэж та заа өөрөө л хий дагээд тийм подкаст эхлээд жил 2 жил болж байна тэр подкаст бол видео тоглоом подкаст бол 3 жил гараа явж байгаа. Би нөгөө яг үнэ хэлэх кино нөгөө кино сонирхдаг тоглоом сонирхдаг болохоор тоглоом нь бол нэг сонсоогүй. За киноны юуг нь бол бүгдийг бараг шахуу сонссон. Тэгээд ер нь бол зайшгүй байх шаардлагатай л та. Тэгээд бас сонсож байгаа сонсогчдод бас үзэж байгаа уусуудаас хэлэхэд та бүхэн бас мөнгөний маань тэр подкастыг сонсох юм бол тухайн тэр одоо сардаач гэдэг юм уу те тухайн тэр цаг мөчтөө яг ямар кино та яг хийх үзэх вэ гэдэг зөв сонголтоо бас хийхт нь бас маш их нэмэр болдго юм бэлээ гэдэг дүгнэлтэнд бас хүрсэн. За одоо хоёулаа үндсэн яриаг гоорья те. За мөнгөн байна ер нь яагаад энэ кино урлаг дим дуртай болчихоо юу чиний одоо энэ юг одоо сонирхлыг татваа энэ кино урлаг те. Кино чи ер нь видео тоглоом сонирхдаг байсан тас их адилхан л та. Тэгээд би 10 жил байхдаа бараг 5-6 одоо шилжиж ирсэн. Яг хаа зарим төрөл нэг олон биш л тийм. Тэгээд ингээд Турк сургуульч байсан, Орос сургууль, улсын сургууль ингээд Америк соёлтой сургууль нь тэгээд өөр өөр газар ингээд яваад өөр өөр хүмүүстэй уулзаад ийм өөр газрын юу нэх ямар байд юм бол тийм. Тэгээд кино үзэхэр чи ингээд шал өөр цаг үе, шал өөр ертөнд, шал өөр хүмүүстэй очиж байгаа шээ. Тэгээд энэ нөгөө нацаг дуршин уучихсан нэг хөмөрсөн тогоо гэж яддаг шүү дээ тийм. Тэрийг ингээд унших болгоом дандаа л нэг одоо үеийн тухайлын шиг санагдаад байгаа байхгүй. Тэгээд тийм ч бас одоо энэ байгаа байдлаас өөр газар очиод өөр хүмүүс бас яаж үт юм бэ тийм. Өөр амьдрал, өөр юмыг мэдрэх тэр хүсэл нь одоо видео тоглоомч гэдэг юм уу киногоор бас илэрдэг. Тэгээд кино бол энэний бас хэсэг байгаа. Тэр хүслийн маань бол чиний тэр хүслийг бол кино, видео тоглоом бол гүйцэлтүүлж өгдөө юм ба шүү дээ. Нэг өөр орчинд аваачих тийм. Тийм. Тийм, тэгээ бас ном ч гэсэн энэ толботой. Тэгээд түүх бас их сонирхдаг болохоор түүх бас их энэ бас их чухал хэсэг гэж боддог. Тийм. За тэгээд манай мөнгөн маань бол киноны тэр одоо ревю ч одоо монголоор орчуулах юм бол яг сэтгэгдэл гэж болох юм байх тийм.
Шүүмж сэтгэл хоёрын бас яг аль нэг юм дээр мэрэгчлийн мондог усуд л одоо шүүмж хийдэг байх. Тэгээд Тэг. наадмын усуд бол одоо сэтгэл маягийн юм л гэж хэлж болох юм ала. Тэг. Хувь хүний сэтгэгдэл юм одоо. Би бол одоо тэгжэл орчуулмаар байна тий. Хувийн сэтгэгдэл төр тухайн хувь хүний сэтгэгдэл. Тэгэхээр энийг би уншихад айгүй тийм яг чиний нөө төрүний хэлдгэр ингээ өөрийнхөө үзэж харсан амьдралтай ингээд нэг хослуулж тэгэл тэрийг ингээд нөө дүүцүүлж бичээд байгаа нь маш их таалагдсан л да. А яг л одоо ингээл тий бас хүмүүс маань бас нэг уншаад үзчээрэ тхиим бол илүү ойлгом. Тэгэд ингэж бичих босны шалтгаан нь юу вэ? Яг юу чамд нөлөөлж энийг ингээ бичиж эхэлсэн бэ? За, ер нь бол нөгөө нэг юм өөрчлөхийг үл өөрөөсөө эхэл гэдэг шүү дээ, тий. Тэгээд би бас Америкт хэсэг хугацаанд сурж гаад Монголд эргэж ирсэн аахгүй юу. Тэгээл ирээл ярьж мариал кино мөн ингээ яах гэх нэг санаа нийлдэх ч юм уу, тий. Үзлөөд ойрлцсон юмс нэг байдгүй эсвэл гээд тэр хүмүүсийн шалгуур шал өөр. Миний харж байгаа өнцгөөс нэг арай сонин кинонтыг айгүй махч ирээд идэх ч юм уу, тий. Тийм болохоор гээд өөр ямар кинод байж болтын бэ гэдгээс гадна одоогийн Монгол кинод үзэхээр дандаа л ингээл урам хугарал уурлал гэрийнхэнтэйгээ хамт үзсэн болохоор хоорондоо муудалцаад таардаг аахгүй юу. Тэгээд ганцаараа тэгж бухимж яхаар ер нь тэгж бичээд үзье бас гээд бичээд явсан чи бас хүмүүст их хүрсэн таалагцлууж таарж байгаа юм л да. Тэгээд ер нь яг өөрийнхөө ревюуд хэлж байгаа ч биш ингээд хүмүүсийн гоё үтсэн юмыг харахаар угаасаа л бидний мэддэг хардаг юмыг их гоё гоё үгэнд оруулаад эмх цэгцтэй болгоод тэгээд бичсэн юмуд байдаг байхгүй. Тийм болохоор амьдралд ойрхон. Тэгээд тийм болохоор ингээд Монгол кинонууд миний харж байгаа өнцгөөс яагаад болохгүй байноу гэдгийг бас айлуулах амьдралд ойрхон болгоод тэгээд бичээд үзээд явбал бас хүмүүс дараа дараа кино үзэхдээ ч гэсэн илүү их юм анзаардаг болох юм болов уу? Хөгийн кино үзчихэд цаг мөнгө алдаад байгаа бас мэддэг болох юм болов уу? Тэгээд аль хангалттай тооны хүмүүс тийм үзэл бодолтой болохоор яваандаа бас кино чинь сайжрах юм болов уу гэсэн найдвартайгаар л иймэрхүү юм хийгээж байгаа. Би бас хурдан ингэж боддөө шүү дээ. Одоо яг чам шиг юм одоо яг ингээ өөрийнхөө үзэл бодлыг маш гоёор тий маш зөвөр ихгүй гоё гэдэг нь болохоор зөвөр гэсэн үг шүү тий маш зөвөр ингэж олон нийтэд хүргэдэг тийм усуд маш олон болоосо их байх тусмаа яг үндэ манай Монголын кино урлаг нэг шатаар ахих байхгүй. Өнөөдөр бид нар муу байгаа юм аа давсгүй байгаа хоолыг бид нар аа давстай байна л гэж хэлэх юм бол тэр тоогооч сайжрахгүй шүү дээ. Яг тэр дээр айлхаа бид нар муу байгаад байгаа юм аа үнэнгээр нь хилчээж аа уран бүтээлчт нь тэрийн аа эн чин нэрээ ийм юм биш миний хараагүй энэ хүн үзэгч эцээ эцэд бол мөнгөн болов яг тэр уран бүтээлчдийн үзэгч нь л байхгүй юу? Тийм биз дээ тий. Тэгэхээр чи би бол бас уран бүтээлчтэй бас бүр дамжуулж хэлмээр байгаа байхгүй юу? Тэгэхээр бол тэр үзэгчийн хэлсэн энэ үнэтэй зөвлөгөөнүүдийг маш сайн зүгээр ойлгож өөртөө тусгаж аваарай. Тэгээ бас нэг чамаа ингээд бас нэг иймэрхүү юм өдр бичгээр бас нөгөө кино хийсэн уран бүтээлчд гэдэг юм уу манай Монгол уран бүтээлчд нэг жоохон нэг тийм өөр одоо маягаар тий сэтгэлдээ илэрхийлсэн ч юм уу тийм юу бай гаснаа. Аа, хотоохондоо наа нэг олон хүн дагддаг болохоор тийм байхгүй. Гэхдээ бас нэг хүмүүс энэ төр чи ахайхаа кино битгий нэг шүмжлэр энэ төр гэсэн нэрхүү ПМ бол ирсэн байгаа. Тий, ялангуяа нөгөө энэ одоо ирээдүйд подкаст үүсэж байгаа нь зөвлөж хэлэхэд бол одоо энэ март цайхан өнгөрсөн. Тэгээд энэ баярын өдрүүдэд чинь ялангуяа Монгол театрууд их өндөр ашиг орлоготой ажилладаг. Тэгээд бас тэрнтэй холбоотойгоор тийм одоо саналчих юм уу, гуйлтчих юм уу, одоо шахал дарамтай юм бол ерхийдээ бол ирсэн. Тэгээд цааш цаашдаа бас Монгол киноны талаар юм хэлж ирж бичих юмс бол тохиолдол асуудалрах л та. Тэх бах тий. За тэгээ манай би бүр чамаас бүр амжилтлан гуймаар байгаа байхгүй бүр. Тэр тусмаа Монгол киного маш сайн бичээрээ тий. А тэгээ маш зөв чи зөв бичээд байгаа учраас би бүр маш сайн бичээрээ. Тэрнээс бас манай уран бүтээлчд өөрөө юун дээр алдаад байд, үзэгчид ер нь яг юу хардгийм бэ гэдгийг бас харж аваад өөрсдөө бас нэг бодох, анализ хийх тийм болцоог нь бас бүрдүүлж өгж байгаа юм болов. А дээрэс нь бас тэр гадны нөгөө Америкийн мундаг кинонуудыг бас яг тэр зөв өнцгөөс нь харж бичээрээ. Чиний бас нөө мундаг кинонуудыг бичснийг бас харсан л та. Тэгээ маш яг зөв юмнуудыг нь олж хатгаа тэрийг бас үзэгчт маань бас зөв үзээ сурчих юм бол ер нь бол маш сайн. Тэгээ чи бас би чамаас бас асуумаар байна л та. Энэ кино урлагийн одоо нийгэмд нөлөөлөх нөлөөч гэдэг юм уу те? Хувь хүнд нөлөөлөх нөлөөч чи өөрөө яг юу гэж харж байна? Чамд яаж нөлөөсөн? Чамайг яаж өөрчилсөн те? Тэрийг чи нэг хэлээч хөө. Киноны үед бол ер нь энэ олон нийтийг хүмүүжүүл хэрэгсэл гэж харах юм одоо ямар нэг үзэл суртал хөвшил дадлыг ч юм ингээд
төлөвшүүлэгт киногоор дамжуулж байна. Дээр үе Монгол кинод үзэхэр чи нэг хэм хэмжээ гэдэг юм аа тэ хүмүүс яаж бодох хэвээр ямар үйл гаргаж явах хэвээр гэдгийг үзэлдэг байсан шиг одоо тийм байдалтай харагдаад байгаа. Тэгээд одооний нөгөө Оскарын кинодыг шүүмжлэдэг байгаа л болохоос тэрүүгээр чин дамжуулаад нөгөө ижил тэгш байх босыг хүлэн зөвшөөрч гэдэг юм уу тэ өөр өөрийнхөө хувь зай гартаатаж тэмцэж гэдэг юм. Тэрхүү үзэл санаа ингээд сурт лохуулаг гэх юм цаашаа. Гэхдээ энэ нэг хүмүүжүүлж төлөвшүүлэх юм хэрэгсэл гэж хараад байгаа. Тэгээд тийм л юм байна. Энд дэр би бас жоохон нэмээд бас лавшруулаад бас сонсогчтой хэлэхэд бол энэ кино урлаг гэдэг чинь яахын аргагүй л одоо улс үндэстний дэлхийн нийтэд бас өөрсдийн сурчлуулах, хүлэн зөвшөөрөх хамгийн том зэвсэг болчиход байна л да. Одоо хамгийн том жишээ хэлэхэд бол Америк ингээ харал та тий. Америкийн кино болгон дээр дэлхийг одоо сүйтгэх гээд нэг дайсан ирдэг. Тэгтэл тэр хэн авраад, дэлхийг хэн авраад вэ? Америк хүн авраад байгаа сте. Тэг чин цаагуура ерөөсөө цаад одоо ухагдхуунараа Америк үндэстэн бол номер 1 дэлхийн number 1 гэсэн ямиг л одоо хилээд байгаа байхгүй. Яагаад тэнд Америкийн кинонд Франц хүнч гэдэг юм уу, Герман хүнч гэдэг юм уу дэлхийг аварж болохгүй байгаа юм те? Тэгээд тий дэлхийд одоо ингээ нөгөө тэр өсөж байгаа хүүхдүүд чи одоо тэр зүгээр Marvel бол энийг бол бүр амар ашиглаж ш тий биз те? Тэгээ яагаад кино гэдэг нь вэ гэхээр энэ хүмүүс хамгийн хүртээмжтэй хэлбэр юм гэж хараад байгаа л та. Хүн болгон ном уншаад байхгүй эсвэл YouTube-ийн богинохан бичлэгүүдийг бүх насны хүмүүс үзээд байхгүй. Киног бол гэр бүлэрч тийм үү те арга хилд орсноос тэтгэртэй гарсан хүртэл бүх хүмүүс үзэж хүлээж авч чаддаг. Тэгээ тийм болохоор их хүчтэй санагдтай. За чиний бодлоор одоо хамгийн сайн кино гэдэг юм уу бүр ингээд заастал тулцсан энэ бол нэр үнэхээр сайн кино юм а гэж кино юу нэг ямар киног хэлэх вэ? Чиний ямар хэмжээнд оцсон киног хэлэх вэ? Сая Оскарын нөгөө шилдэг кинод нэр дэвсэн бүх кинодыг үзчих дуусглаа л да. Тэгээд харин тийм байсан. Нөгөө уран бүтээлч гэдэг юм уу тэр найруулагч нь ямаа үзүүлэх талаас ингээд сайн кинод бол маран кинод бол байгаа. Жишээ нь тэр Ромо бол зураг авал тэр хийс бүх юм бол байгаа байхгүй. Гэхдээ ингээд тэрийг үнэхээр зүгээр орой сууж агаад альчаал тайлаад ч юм уу тийм юм ийж уучаад үзийг бол тийм биш. Тэгээд тэр үзүүлэлтээр яваад үзэнгүүт ингэ грин бүүх шиг ч юм уу тий зүгээр нэг хоёр нөхөр зандаа яаж байгаа талаар кинонд тэр хамаагүй гоё юм шиг санагдаад байна. Тэгэхээр ингээд киног сайн муугаар нь шүүнэхээр харьцангуйл ойлж байгаа юм ингээд шал өөрөөр зоригтой кинонуудыг жишгээд авах одоо нөгөө 10 жил хүүхдүүдийг жагсаахтаа одоо зөвхөн математик ч юм уу тий шинжлэх ухааны хичээлээр жагсаагаад ингээд бусад урлаг уран сайхны ч юм уу спортын чадвараар үнэхээр юм гайхалтай хүмүүс ингэж орхитуулдаг байгаа шээ. Тэгэхээр ингээд тим кино маш сайн гэж хэлээд тодорхойлж гарах бол хэцүү байх. Ямар ч хэсэн зүгээр нөгөө үзэж байгаа хүмүүсийнхаа нэг цагийг үрсэн биш тийм ингээд одоо юм мэдэн чадна гэдэг ойлголт тэр ухааныг нь дормжлоо киног сайн кино гэж хэлэх байх. Тэгэхгүй ингээд зарим кино үзчихэр чинь энийг нэг тэгээд хийцэн бол илүү гоё болох гэсэн гэдэг юм зөндөө анзаардаг яваадаг. Эсвэл нэг яах гээд үзүүлээд байгаа юм бол гэсэн юм. Монгол хэмтэр зөндөө анзаардаг. Ингээд хүн ингээд сэтгэл гаргаагүй ингээд бодож төлөвлөөгүй цаг зарцуулаагүй мэдгдсэн юм байх юм шууд үзэх дорго хүрээ явчихдаг л та. Тэгэхээр үнэхээр нэг хүнд хүрэх чий гэсэн юм ил үзэх кайфтай байдаг. Тэгэхээр яг тэгж хийсэн киног сайн кино гэж хэлэх байх. Зөв. За, одоо бас нэг ийм асуулт байна. А Монгол кино маа чиний бодлоор чи бол бас нэг талаараа одоо ингээд айгүй хөөх надад бүр айгүй гой сарагдаад байгаа хөх гэдэг нэг хөөх юм ингээд нэг хооронд нэг ихтэйхэ хайцуулаад хүмүүст ойлголцоод байгаа хөхгүй чиний бодлоор Монгол кино уран бүтээлчд маань Монгол кино маань яг юун дээр алтаад байгаа юм шиг чам санагдчихэ. Би сэтгэлдээ ч гэдэг ерөнхийдөө зүгээр ингээд тэн тийм байсан энэ юм байсан гэдэг хас илүү нөгөө яагаад таалагдаагүй эсвэл таалагдсан бол яагаад таалагдсан бэ гэдэг талаас нь бичиг боддог. Юугаас юм яагаад тийм бол гэдэг асуулт надад ер нь их түгээмэл тохиолдож байгаа. Ингээл 10 жил байхдаа ч гэсэн хими багцааж хат. Яагаад энэ юм заагаад байгаа гэдэг ингээд яад гэдгийг ойлгоод төлөв зөвшөөрсөн бол тэр юм их хүлээж авах хэмаар байдаг. Тийм учраас өөрөө бодлоо хүн тайлбарлах таа ч юм уу сэтгэлийн өчтөд ингээд яагаад гэдэг тэр учир зүйн шалтгаан холбоо хамаарлыг оруулах хэрэглэх үр дүнтэй гэж байна гэдэг. Монгол кинонуудын хувьд болохоор яг хайрцангуй жижигэн төсөлтөд хийж байгаа нэг 100-250 мянган долларын хооронд идэг бол баг микро бажет энэ гэсэн тодорхойлт Википедиа дээр явчихдаг юм билий. Тэгээд яг төсвөөс гадна зүгээр жижигэн төсөлтөд кинод гэдээ харсан чинь бас байна л да. Яг Холливуудын хувьд бол тэр нь хэдэн сая долларс эхэлж байгаа. Гэхдээ тэрэн дээр нэмээд гоё санаанууд
Монгол кинод байхгүй юм шиг санагдаад байгаа байхгүй. Зүгээр л нэг нөгөө байдаг л нэг романтик инедмийн кино эсвэл ингээд баян хүн муу, сэтгэрчд муу гэж нэг тийм сонин кинод байдаг шүү дээ. Тийм ингээд амар их стереотипд хүмүүсийг ерөнхийдөө дүгнцэн ямар нэг юм нюанс мэдрэмж гэсэн юм байхгүй. Гэт кино үзэж байгаа одоогийн үзэгчд маань юм Монголын дээрвийн кинодоос гадна ингээд дэлхийн янз янзын гоё кинодыг үзэж байгаа тийг ингээд мартаад хийж гаргаад театрт нэг юм гаргаад постерын тавьсан бол ингээд өө бүтээл гарчлаа гэж бодоод ингээд амархан ханчтын болов гэж боддог таа. Дандаа л шин санаа юмыг яаж шинээр гоё үзүүлэх үү ингээд өөрөөр л хий гэж бодох ингээд нэг комфорт зонд орчоод тэрнээс нэг гарахгүй л байгаа шиг санагдаад байгаа. Жишээ нь аамир ин том цэвтэй аим шиг юм аамир ин том цэвтэй шинжлэх ухааны зөвлөлт гэн огт байхгүй шүү дээ тийм нөгөө хүмүүс үздэг гэж боддог хандлал дахин дахин хийгээд тэгээ тэрийг нь одоо хүмүүс үздэгэж эхэлж байгаа байл гэж бодож байна. Тэгээл зах зээлийн хуулиар яванда тэр нь шилжиж өөр шийдэл баг одоогийн байдлаар бол сэцүүхэн л харагдчих шиг. Тэгэхээр бас нэг ийм нэг ойлголт байгаад байна л да. Кино шүүмж бичигч гэдэг юм уу эсвэл кино ревю өөрхөн одоо бодогдсон тэр юм уу ма бичиг гэхээр манай тэр тусмаа уран бүтээлчд нэг ийм ойлголт байна. Энэ бичээд байгаа энэ хүмүүс хилээд байгаа усуд нь заавал кино уран бүтээлч байх хэрэгтэй гэж тий. Чи яг юу хийдэг юм бэ? Чи кино хийж үзсэн чи юм уу? Тий. Чи яг киноны сургуулийн хүнөөч гэдэг юм уу тий. Хэрвээ тий бол тэр кинонуудаа тэр зөвхөн кино хийдэг киноны сургуулийн хүндээ хийлтэй зориулаа тий. Яагаад тэгвэл нийт юм одоо олон нийтэд киногоо үзүүлээд байгаа юм тий. Олон нийтэд үзүүлж байна гэдэг чинь олон нийтээс тэр сэтгэгдлийг сонсон шүү дээ. А хэрвээ кино уран бүтээлч өөрөө тэр киногоо зөвхөн кино урлагаар сурж байгаа хүнд хийх юм бол тэр сэтгэгдлийг кино урлагаар сурж байгаа хүнээс л авна шүү дээ. Тэгэхээр би энэ дээр бол манай уран бүтээлчд аюу тийм зүгээр ойлгосоо гэж бодоод байгаа юм. Тэр тусмаа энгийн үзэгчээс бүр шал өөр мэрэгжлийн бүр тогооч ч гэдэм үү, бүр имчч гэдэм үү, тийм хүнээс сэтгэгдэл сонсох юм бол маш зөв үнэн мэд юг авах байх гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр химээн бас ямар мэрэгжилттэй вүлээ, юу хийдэг вүлээ, тэрийг бас нэг манай үзэгчдэд танилцуулчихгүй. Бас хүмүүс бас энэ бол кино мөнгө ер нь киноны юм бичээд идэв чи киноны чиглэлийн хүн байх гэж бодоод иж магадгүй те. Би бол кино сарцсангуу хол бэкграундтай гэж хэлж байна. Америкт би санхүүгээр сурчсан. Тэгээд Монголд одоо сэтгүүл зүйн чиглэлээр сурч байгаа л да. Тэгээд нөгөө мэрэгжлийн мундаг хүмүүсийн бичсэн юмдыг хараад тахаар гээд баахан жүжигчтэй нэр хэллээл. Энэ бол тэгдэм Орс тодорхойлт нь бол тийм гээд баахан ингээд жирийн хүн уншингууд ойлгохооргүй эсвэл сонирхолтой биш байхаар талаас нь бичээд байдаг. Гээд яг нөгөө нэг чи кино гэж үзсэн юм уу? Чиний үзэл бодол юу чухал юм уу гэдэг шүүмжинд өртөхгүй тулд нөгөө санаагаа бичиж байгаа хүмүүс маань өөрөө бас илэрхийлэлт анхаарах хэрэгтэй байх хэрэгтэй. Ямар нэг доромжилсан байдалтай биш тийм илт муудсан аль болох тэнцвэртэйгээр учир зүйлшлтгааныг тайлбарлсан яаж илэрхийлж байгаас нь хамаараа л хүн яаж хүлээж авах гэдэг нь хамаарна шүү дээ. Тэгээд тэртэл дээр асуудалгүй байхад бол бас хүмүүс хүлээж авах хэрэгтэй байх хэрэгтэй. Тэрнээс биш ингээд тэр нь сайн тэр нь муу гэдэг ямар нэг шалтгаа өгөөгүй бахан дөрөвчлцэн ч юм шиг эсвэл бахан бялдаучлцэн ч юм шиг юм байх юм бол ямар ч юм хүрхгүй баг. Тэгээд тийм л юм тий. Би нөгөө чивтэри яриа минь нөгөө Монгол кино руу шууд хүсэн үсээгөө орцсон учраас тэгэл яг Монгол кино яриад эхлүүл яг сонсож байгаа усуд маань энэ хүн өөрөө яг юу хийдэг ингээл ингээл бодоод ирэх болоо гэж бодоод энэ асуултыг шууд дундуур нь оруулж асуусан баг ш. Тэр хоёрын эргээд нөгөө Монгол кино руугаа орё л та. За би чамаас бас нэг юм асуумаар яг манай Монгол жүжигчдийн хувьд чи яг юу бодож байна? Өөрийнх нь бодлыг хэлээч яг нээ нүгөө те. Манайд яг өнөөдөр яг чиний хувьд ч гэдэг юм уу эсвэл хүн болгон таалагдсан мундаг одоо чи түрүүн аягүй гоё хэлсэн шүү дээ. Холливуудын кино үзэж байгаа үзэгчдэд те манай Монгол кинод нөө тэр киног үзэж байгаа гэдэг марчаад байна гэдэг байгаа шүү дээ те. Тэгэхээр яг тийм холливуудын хэмжээнд ч гэдэг юм уу тийм жүжигчийн өрн чиний хувьд байна уу манай Монголд бүр яг тийм дотроосоо гоё тоглож чаддаг. Тэгээ бас нэг жүжигчдийн тоглолтын хувьд чи нэг өөрийнх сандлыг хэлээч. Гоё ч гэхээс илүү одоо надад тийм юм миний уухийнд бодож байгаа юм жоохон өйд чалах шиг байна л да. Яг хуу мундаг гэдэг нь хүлэн зөвшөөрсөн тэр гавь шаналсан ч биш байлаа гэхэд ингээд кино болгон дээр харсараад өйдцэн. Одоо настаж үшин тэрийнхэн болов уу энэ хүн байх бол зовлонтой гэдэг нь тодорхой гэдэг. Ингээд стартер пакууд ураг хийчихэр заяа. Тийм дүр дандаа тийм юм байдаг. Зураг нь байх юм бол ямар кино байх нь тодорхой гэж яддаг ч юм тий. Аа тэгээд монголч нөгөө цөөхөн хамтай 3 сая болохоор сайн жүжигчд гарах
авиас чадварынхаа одоо хүний нөөц талаас гадна нөгөө зах зээлийн шингээж авах бас тодорхой багтаамж гэж байдаг байх л та. Тэгээд энэ хүмүүс нь одоо үеэн өнгөрөөж ч юм уу зайга тавьж өгчээж бас шинэ хүмүүс гарч ирэх боломж нэгдэх юм болоо. Аа сая нөгөө Тэнгэрээс буусан од гэдэг кино үзэж хахад дөлгөөн гэдэг эмгтэж биш ч гэдэг нэгэн залхуун 30 орчим настай Америкт сурж байгаа гэсэн байсан. Тэгээд нөгөө хэдэн жилийн өмнө тоглож исэн single ladies шиг ч юм уу тий Киотын харьцалт бол жүжиглэлт нь ингээд сайжир явцсан байгаа байхгүй. Тэгэхээр хийж байгаа юм аа хийхт сум тэгээд бас мэрэгжил дэжлэгч чинь бас нөлөөтэй байдаг гэж харагдаад байгаа. Гэхдээ хамгийн гол нь жүжигчдийн чадвар гэхээс илүү тэр кино зохиолын бичиж байгаа хүмүүс найруулга одоо илүүдээ тэр эрх мэдлэн тэр байгаа хүмүүсээ яаж ашиглах вэ? Байгаа төсвөө, байгаа санаагаа яаж ашиглах вэ? Яаж илэрхийлэх үү гэдгийг асуулт гэж харагдаад байгаа. Тэрнээс биш компьютер графикийн инээдтэй хилээ тэр жүжигч ачаа хилээгээд тэр хүмүүс хийхтэй юм аа хийж байгаа болохос буруу байхгүй нөгөө сайн багш юм уу сайн дасгалжуулагч ингэдэг хүнийг үнэг яаж шахаж яаж юм гарах юм мэддэг шүү дээ тэгээд тийм л юм дутагтаад байгаа шиг санагдаад байгаа. Хамгийн гол юм нь бол тий Монгол кино бол тий. За зүсгийн хувьд бол ийм бай. Чиний бас бодлыг би сонсё юу гэж бодсон олж авлаа. А одоо гол нь одоо бас нэг чи бас нэг киноны нөгөө юун дээр бичих та нөгөө Монгол киноны санаан дээр айгүй их зөв зөв шийдлүүдийг бас бичээд хэсэн л одоо жишээ манай Монгол кино гэхээр бүр дэлхийд байхгүй зовлонгуудыг үүртсэн тий тийм санаануудыг тий жүжигчэндээ өөрүүлээд тэнгүүтээ тэр дэлхийд байхгүй их зовлон нэг хүн дээр бүр арай гитэрхи үнэхээр энэ хорвоо ертөнцийн дээр байл болохоор юм уу гэмээр нэг дүр дээр авчи бүх зовлон овоолоод тэгээ тэр зовлон нь явсараа байгаа шийдвэрлэж чадахгүй тэгээ өөрөөд үхээт ч гэдэг юм уу ингээд дуустдаг тэргээд ингээд нэг тиймэрхүү юм яг тэр харж ирсэн. Энэ Монгол киноны санаанууд төр чиний бодол яг юу байв? Юу н ямар байгаасэ гэж бодож байна. Санаанаас илүү гүйсдэглийн асуудал юм болж тараад байгаа. Тэр саяны хэлсний чи би нөгөө 2000-ийн юу төр өгсөн санагдаж байна. Сая сүлд 2000 гээд нөгөө Уластын сэргийн болсон тухайн кино гарсан. Тэгээд тэрэн дээр үчигдээ нөгөө Монгол кино чи ингээд төмөн зовлонгоор эхлээд буман зовлонгоор өрнөөд 1000 зовлонгоор дуустгаа. Монгол кино бол тийм зовлон чанарын кино болж ийгцээс. Тэгээд тэрэн дээр үйлшүүлээд би бас санаагаа битсэн л дээ. Ингээд бид нар еврейчүүдийн тухай ч юм уу тий 2 дуутай тухай кино зүгт еврейчүүд бөөнөрөө хомроглогдож устгаад байгаа эсвэл Америкийн индианууд ингээд бөөнөрөө үхэж байгаа юм үзээд дундаас нь өөдөө тийм уу цалхаад гарчдаг шүү дээ тий. Тэгээд манайхан үзүүлэхээрээ тэр нэг хүншүүлэл гэдэг юм уу тий ингээд эсвэл зовлон л үзүүлээд байх юм бол ял хүмүүс ойлал юм эсвэл залхаадах юм бол тэр нь сайн илэрхийлээд байгаа шүү дээ. Тэрнээс ч ингээд одоо хүний одоо сэтгэл хөдлөл юм уу тий зовлон мэдрэх чадал гэж байдаг бол хязгаартай байдаг байх л та. 2 цагийн кинонд ингээд эхний 10 минутанд амар их зовлон үзүүлчих нөгөө бүх тэр зовлон мэдрэх ингээд юм дуусчихж байгаа байхгүй юу? Мэдрэмж нь дуусчихж байгаа. Тэгээд 2 цагаас 10 минутанд тэгчгэр үлцэн хугацаанд нөгөө зовлон мэдрэх чадрыг болоод дөжрөөд гол баатар нэмээд зовж гинөө хөл гар нь тасарч гинөө ямарч ялгааг болоод эхэлчих жоо. Хамаагүй болоод эхэлчих жоо. Тийм үзүүлж байгаа юмныхаа харьцааг мэдрэх ингээд хизэн юугаа үзүүлэх үү ямар мэдрэмжтэйгээр явуулах вэ ингээд зовлон эсвэл маш их зовлон эсвэл үхүүлэдэг юм чинь нөгөө киноныхаа оргил үйн байдаг шүү дээ тийм. Тэгэхгүй ингээд эхэнд нь ч юм уу дунд нь хитрхи ирт юм аа ичгэр нөгөө тэр мэдрэмжээ мэдрэх зүйг нь алдагдсан байдаг. Эсвэл эсвэл нөгөө нэг хитрхи их зовлонтой явж гаад ямар нэг тайллгүйгээр дуусчдаг. Ерөөсө зовлон дуусахгүй. Урчлан жилийн Оскараар Three Billboards Outside Ebbing, Missouri гэдэг их гоё кино гарцсан. Үйл явдал нь яадгүй ихээр нэг жижигхэн хот юм. Монголоор бол нэг сумын өрх толгоос ээж байгаа байхгүй. Тэгээд охиныг нь хүмүүс хулгайлаад хүчирхийлээд алдсан. Тэгээд тэр ээж нөгөө сумын засаг дарга, сумын цагдаагаас одоо энэ аллагын учрыг тайлж өг гэж тэмцэж байгаа талаар гардаг. Гээд санааг нь ярингууд бүөөнт зовлонтой кино шиг. Үзэнгүүт миний хувьд бол тэр Оскарын хамгийн сайн кино байсан. Хүний амьдралыг байгаар нь харуулад инээдтэй, зовлонтой, тэмцэлтэй гэж яг гоё балансыг тааруулад тий. Яг гоё балансыг тааруулад. Тэгээд тэр хадлал явдал дунд таарлж байгаа дөрүүч гэсэн юм нэг ерөнхийлцэн хүмүүс биш. Монгол кино болохоор хөдөөнийх бол маш муу эсвэл маш бүдүүлэг. Хотын гэхээр хөдөөний амьдрал гэж мэдхгүй, хонь ургаа ялахгүй эсвэл ингээд ёс жайг маяг мэдхгүй дандаа гараа угаачих гэж тийм амар. Эсвэл ичил хүйстэн бол тэр хүн бол гаж донтой ч гэдэм үү тий. Эсвэл улс төрч бол заавал муу юм байдаг юм ингээд энэ нэг хоёр хүн үгээр тодорхойлж болдгийг энэ сонь сонь дөрүүд хийгээд яваад байдаг шиг санагддаг. За тэгэхээр үзэгчд
Би одоо гол нь л одоо чамаар төлөөлүүлж өрн Монголын үзэгчид бол нэг иймэрхүү ямиг бодож авдаг шүү. Чи яг ингээд яг нийтд нэг базаад хилээд байгаа учраас маш үн цэнтэй л байна л да. Тэгэхээр бас манай мөнгөний хэлсэн энэ ямиг бас кино зохиол бичих гэж байгаа ч гэдэг юм уу. Эсвэл кино зохиол оролцдог тэр усуд бас нэг анхаараараа ерөөсөө санаа гэдэг бол ерөөсөө кино зохиолоос одоо тэр тухайн киноны одоо санаа чи тухайн зохиол дээр л одоо толгуурлаж ингэж явах учраас энийг одоо бичих заяа усуд маань балансын тааруулж ингэ дөрүүдэ гоо шигтгэж оруулж үйл явдлуудын дарааллыг нь оруулахгүй бол яг л одоо тэгээ 2 минут эхний 10 минутанд л ингээл хахтлан зовдоо үзүүлчих юм бол тэгээл дараагийн минутанд бол тэгээл ёстой үзэж байгаа үзэгчин за ёстой за болий болий гэл тээ нэг тийм үр дүнгууд гардаг шүү гэдгийг хэлмээр байна. За одоо хоёлаа бас нэг Монгол киноны чиний бас нэг ажигласнаар бас энэ нэг найруулгач гэдэг юм уу хийцийн тал руу хоёлаа бас нэг жоох ярил та. Өнөөдөр манай Монгол кино за хоёлаа жанраас нь эхлэе. Ямар жанрын кино юу юм манай Монгол кинонд юм боломжийн тохирох юм шиг чамд юу ажиглагдсан. Одоо маш олон жанр биш үү дээ. Тэгээ манайх бол дийлийнх нь бол комеди кино хийгээд байна тий. Аа. Одоо тэгээ түрүүн чиний хэлснээр комеди киноноос жоохон залхах аястай болж байгаа юм шиг байна тий. Тэр харин яаж бүх үзэгчийн хүмүүс ярьж байгаа биш л ахалтай зүгээр хайцангуу кинонд сонирхолтой болохоор олон кино үздэг хүний бодлол гэсэн үг шүү. Тэгээд ер нь бол бүх юм л зах зээлийнхээ хувьд явах. Инээдвийн кино орлого болохоо болоод эхлэхээр л бусад жанрууд хийж эхлэх баг. Тэгээд одоо түүхэн кинод гарах хандлагатай болж байгаанаас энэ нэг илрэл юм болов уу гэж харагдаад байгаа. Тэгээд нөгөө төсвөн яалчих баг байдаг учраас гоё CGI ашиглах боломж байхгүй ч гэдэм юм те эсвэл гоё юм тулааны хореограф хийдэг тулааны найрлаг хийдэг хүн хөлсөх чадвар байдаг ч юм уу тиймэрхүү юм байвах. Тэрнээс ш манад бол оо нуус тавчааны түүхээр ч юм уу те эсвэл хүнүүгийн түүхээр юм Game of Thrones шиг юм хийлэхэд эсвэл баг хаати үе тэгэл Монголын түүх аягүй баялаг тэгэхээр түүхэн кинон дээр сэтгүүлч их юм олон байгаах. Тэрнээс гадна түүхээс сэтгүүлээд тэр болсон үйл явдал хүмүүсийн аваад ч юм уу эсвэл алс ирээдүй ч юм уу те гадаад болж байгаа үйл явдлууд ингээд солиод гэдэг юм адаптейшн гэдэг одоо чинь Шекспирийн жүжгүүд их чинь нэг шал өөр science fiction кино байсан. Энэ бол ухтаа Шекспирийн жүжгийн тийм зохиолын юм аа гэсэн юм зөндөө гэж тийм. Тэгээд болохоор санаа олж авах юмд бол зөндөө байгаах. Яг нөгөө нэг сүүн дууст нь энэ инээдвийн жанрыг саагаад дуусгараа л дараачийн жанрууд руу орж эхлэх баг. Гэтэ ер нь яг толцсон комеди яг кино байна уу хийж гэнэ үү? Би одоо яг сүүлийн 5 жил Монголд кино үзэх болохоор мэдхгүй л байл та. Монгол кинодыг хараадах тэр нь бол заавал нэг инээдмийн элемент юм уу эсвэл инээдмийн жүжигчд байгаад идэх байхгүй юу? Нөгөө хамгийн түгээмэл байгаа жүжигч нь инээдмийн жүжигчд болохоор. Тэгээд тэр хүмүүс нь байхаараа заавал нэг инээдтэй хийх хэрэгтэй. Тэгэл амар ховдөг байдаг ч юм уу эсвэл амар явдалтай байдаг нь инээдтэй байдаг ч юм уу тийм. Тиймэрхүү одоо бас л стереотип ерөнхийдөө юм уу байгаад идэх. Тулцсан инээдмийн кино гэх юм бол бас л нөгөө дээрмийн кинод руу босч явах гэдэг нь сая үртэл хойлоо авчлаг их юм нөгөө энэ хүүхнүүдөө зургатаар гарч авах. Тэгээд хоол хийгээ зогсож исэн болохоор энэ хүүхнүүдөөр явж исэн болохоор тавьж өрхөөд сувгаа солимоор санагдахгүй байгаа байхгүй юу. Тэгээд сүүлийн кинод харахаар инээдмийн байсан ч гэсэн нэг тийм ядцсан. Тэгээд Монгол киноодыг хараадахад нөгөө инээдмийн дандаа яриагаар явдаг нэг үзүүлдэг ч юм уу яаж сонсогдож байгаа яаж харагдж байгаагаар инээдтийн нэх байхгүй. Тэгээд инээх хинэхтэй заавал нэг нь аир байдалд ороод нөгөөх нь тэрийг аюу нэг хөтлөн загинж байгаад тэр нь инээтэй бастай ч юм уу тийм. Тэгээд нэг тийм л нэг үзүүлж байгаа тэр гүйлстэглийн асуудлууд бас их байгаад таш. Харин би бас наадхан дээр чи яг бас их имзгэлж явдаг л та. Аа. Нэг л ядарсан, ядцсан инээдийг л оруулал тэр хэсгүүдтэй оруулал зохиолч тэр юм киноных нь юу ч тэр тэгээд бас нэг нөгөө үзэж байгаа үзэгчтэй хүртэл айгүй тийм доромжилсан тийм инээдүүдийг шигтгэж оруулаад байгаа гэдэг айгүй харамсалтай санагдаад байна. Кино үзэж байгаа үзээ гарахтаа тэндээс нэг хүмүүжл аваад аа ингээд нэг мэдээд аваад гарвал тэр бол миний хувьд сайн кино болоод дөвчрэс. Жанр дээр яг тулгуурлаж хэлэхэд бол тийм байна. Гэтэ бас манайха чи комеди хийж ийн л гээд байгаа бол чи яг тулцсан комеди, жинхэнэ комеди мөн үү? А энэ бол зүгээр хүнийг нөгөө доромжил шоолсон комеди байна уу гэдгийг бас айгүй сайн бодох хэрэгтэй болчиход байгаа. Тийм. За бас нэг хийцэн хувь дээр бас давхар ингээд ярихад бас нэг миний хувьд нэг ажигласан юмнууд нь ингээд Монгол кинон дээр бас чийч бас нэг дуртай бичсэн байлгүй нөгөө Монгол эмгтэй хүнийг тийм нэг материалын талаас нь айгүй харуулж тий. Одоо сурчлагаа хүртэл хийхдээ одоо
Би тэр сүүлд одоо тэр юун дээр 2000 дээр бас эмзэглээл байжсэн. Одоо дуу чинь тэ нөгөө нэг хин чин дээгийн хөхөө гаргасан киноч гэж ах шиг. Одоо тэгвэл одоо дээгийн хөхийг үзхийн тулд тэр киног үзэх ёстой юм уу? Аль эсвэл одоо тэр 2000 гэдэг киноноос тэр манжийн тэр даралт дээр яасан юу үзэх ёстой юм уу? Тэр үзэгчдэд ингээд шал өөр юм үгүй айчиж байгаа байхгүй. Тэр маркетингч тэр энэ тал дээр чиний бодол яг юу вэ? Монгол кинон дэр маркетинг талаас нь гэсэн үг аа. Тэгээ маркетинг талаас нь ч тэр нэг эмгэгтэй хүнийг үзүүлж байгаа юмнууд нэг тийм дандаа эд талаас нь, эд материал талаас нь ингээ харуулдаг. Кинон дотроорч тэр. Ер нь нөгөө түрүү хэлсэн шиг заавал эмгэгтэйчүүд чилтгөө хохироод байгаа үл юм шил тээ. Нөгөө хотын хахараа хохироод, төдөөний хахараа хохироод, ичлээстэй байгаараа сохироод байгаа юм шиг байна. Тийм. Тэгээд маркетинг гэвэл манай кинод амар тулгаж трейлер энтри гаргаад гарах гэж байгаа зарлаад байт юм шигс нэг тийм. Аха. Тэгээд тийм болохоор нэх олон хүмүүс ч үздэггүй баг театрт орж иж байгаа хүмүүс харангуут ямар кино гарч байгаа. Анаа санаг дүрэн билет өччих тийм нэг. Тийм байдлаар яваад байдаг болохоор маркетинг дээр андаардгүй. Тэгээд үздэж байгаа хүмүүс нь өөрсдөө мэдээлэлгүй болохоор ямар нэг нийгмийн бүлгийг эсвэл эмгтээчүүдийг ч юм уу буруугаар дүрслээд байгаа анзаардгүй. Сүүлд нэг Монгол кино үзчихсэн чинь хүчнээс хэсэг гарч байгаа байхгүй. Тэгээд нэг дүр хоёр удаа хүчндүүлж байгаа киноны туршид. Тэгээд тэр дүр нь яаж гарч байгаа самаараа царайны хөөрөл нь тэр амар сонирн байсан болохоор хоёр дахь дүр нь хүмүүс бүр инээж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд театр дүүрэн хүчтэн гарсны дараа театр дүүрэн хүн инээгээд тэр дундаа сууж хараас сонирхол юм билий. Тэгэхээр түрүү хэлсэн шиг бас л нөгөө найруулагч зохиолчдын л асуудалх тоо. Game of Thrones чинь гарч ирээд нэг хэсэг сахиураас ч нөгөө эмгтээчүүдийг их сайн бичдэгэ. Тэгээд нөгөө зохиолч Жорраар Мартиных нь ярилцлагыг харсан чинь та яаж эмгтээчүүд ийм сайн бичдэг гэсэн чи би эмгтээчүүдийг ерөөсөө хүнл гэж боддог. Хэвчлэл бичдэг гэж байгаа. Тэгэхгүй манайх чинь нөгөө дөрүүдэд зохиохдоо дандаа тэр ерөнхийлүүдийг авдаг. За эрэгтэй байх юм бол нэг нь догшин байна, нэг нь аймар шуналтай, нэг нь аймар явдалтай байна. Эмгтээ байх юм бол гоё юм дуртай байна, бас аймар явдалтай байна гэдээ ингээд хид хидхэн их тийм нарийнхан байдлаар хүмүүсийг үзүүлээд байдаг. Тэгээд тэднийх нь нэг л эмгтээ юм бол таарат байгаа юм л та. Аа. Тэгээд хүчтэй эмгтээ дүртэй кино гэх юм бол одоо мантахаас затнаас хойш ямар кино байсан гэж хэлцээ мэдэхгүй байна. Яг гол дүрд нь эмгтээ байсан үхээс бүр амар тийм вау гэхэр эмгтээ дүртэй бол байгаагүй. Яг эмгтээ хэсэл дүү эрэгтэй гол дүрүүд нь гоё байсан гэх юм бол бас сүүдийн үеийн кадрт хэцүүлэн юм. Бас тий. Тэр яг уу эрэгтэй гол дүртэй киног тасархай хийдэг байж гад эмгтэн хаягдсан бол нэг асуудал. Ер нь хідөөл мяага болохоор зөвхөн эмгтэй ч тохироод нь их бас учир тодлогдолтой юм шиг тийм. Тэр бас хоёлоод яг түрүү сая жоохон зурхайлгаал аргачлал кино маркетинг тал дээр чи бас нэг яг Монголын киноны маркетинг ер нь яавал чиний бодлоор тий ер нь яавал нэг гайгүй явчмаар юм шиг байна чи нэг бодлоо хэлээч. А YouTube дээр үзэж байхад их гой гой суугаад байна л да. Ингээд түүх тайлбарладаг, кино тайлбарладаг ч юм уу тий. Тэнгүүт одоо нэг түүхэн тоглоом нээлт хийх гэж байхад адилхан контент хийдэг газар маркетингийн төсвөөс өгөөд манай тоглоомыг ярих шаардлагагүй зөвхөн энэ түүхийг нь хүмүүс танилцуулаад өгчөө гэдэг ч байгаа байхгүй юу. Тэгээд Монгол кинон дээр одоо түүхэн кино сүүлд хэд гарсан чинь трейлер нь гардгаас биш одоо над шиг 30 орчим насны залуучууд бол түүхсэн мэдэхгүй байхгүй яг үндэ. За яг хүн нүү гэж байсан юм лээ. Чингис хаан Тэмүүжин Монголын ус товчоо манжид дагаар орсон байх. Тэгээд 1900 он эхлээд орсууд нь тэгээд тэрнээс биш ингээд яг нарийн шир юу болсон юм бүүмэд. Жишээ нь 2000 дээр Улаастай цэргийн босцол гэж байгаа нэрийн сонсноос биш хэн яг яагаад юу болсон юм бүүмэд. Зарим хүн хоолны хөвөлс болсон л гэн зарим нь 1000 цэрэг байсан л гэн ингээд юу үсгэхэд байгаа мэдэхгүй болчиход байгаа байхгүй. Тий болохоор ингээд контентороо дамжуулдаг түүхэн кино гэж байгаа бол Энэ ийм учиртай учраас ийм амар тэмцэл гарах гэдэг юм гэдэг нь хэлж өгдөг. Эсвэл зүгээр л ядаад нэг 3 сарын өмнөөс трейлерээ гаргадаг юм аа л да. Тэрнээс биш 2-7 хоногийн 3-7 хоногийн өмнө үзээд би ч бас нэг мөнгө урсгал энэ төрө бодсон шүү дээ. Эсвэл Marvel-ийн том кино гарах гэж байгаа бол би баргийн Монгол кино үзэхгүй л гэсэн үг байхгүй тийм ингээд. Энэ нэг сэтгэл зүйгээ бэлдэх, юу үзэх энэ нэг хүлээлт үүсгэдэггүй маркетинг юм шиг санагдаад байгаа. Юу үзэхэд байгааг нь танилцуулдгүй сэтгэл төдл үүсгэдэггүй нэг үзэх хэрмэлцэл огт үс зүгээр л нэг трейлер гаргаал постэр гараал болоо. Тэгээ тэрийг нь манайхнаас хараад гадны яг тэрнээс суулчих юм бол нэг жоох инээтэн болоод өнгөрчдөг. Яг
ямар нэг төлөвлөгөө байхгүй юм шиг харагдаад байгаа. Тэгээд хийдэг хамгийн том ажил нь хэрэг нэг нээлт хийлээгээл зураг оруулаад тоглосон жишээн зураг оруулаад болцдог. Ганц трейлер зураг үнсэн усудасаа сэтгэл авдаг те. Харин тийм. Ойллаа инээлээ гэж нэг өхөө яриад. Тэгэл тэр нь адилхан төрлийн хүмүүс нь хараад нэг 7-8 лайкын дараа л нэг хиймэрхүү юм зарагддаг. Харин тийм ээ. Манай Монголын кино маркетинг яг кино бүтээгчдийн өөрсдийнх нь хийж байгаа маркетинг ерөөсөө энэс яг чиний яг наад хэлсэн юмнес чинь хитрэхгүй байгаад байна л да. Тэгтэл яг нүдэн дээр байгаа энэ Холливуудынхан за бүр Болливуд одоо энэ хажуудаа байгаа энэ Оросууд энэ хятадууд яаж нэг гарч байгаа кинонд маркетинг хийж тэр дундаа энэ онлайн ертөнцид ард нийтдээ яаж энтэй ёстой нэг ойлгуулж таниулаад байна гэдгийг бас нэг судлал айгүй их юм мэдэж авахар юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгээ одоо бүр зарим нь бол сүулдэ нөгөө залуу уран бүтээлч аа нэг кино гарахаар нээлттэй амар сүртэй их хэстэн байна. Үзэгчдээсээ гарч ирэхээр сэтгэлдлийг авах хэстэн байна. Тэгээ яг нэг 2-3 хоногийн өмнө нэг 7 хоногийнх нь өмнө трейлерээ гарах хэстэн байна гэдэг нэг ийм л ойлголттой л явдаг юм шиг хэлээ. Эсвэл одоо цаадаг сургуулийн хүмүүсийг нь амар нэг тийм хатуу бэлдээд юм аа тий одоо суйлсан тэр яаж хилдгийг сайн ойлгохгүй зүгээр л кино үздэг хүмүүст л ойлгомжтой амар юм шиг юмуудыг их харахгүй өнгөрөөгд байдаг юм шиг тий тэгээд хийж байгаа юм амар лаг гэд бодцсон тэгээд тэрэндээ ханддаг юм шиг санагдав. Зүгээр адаглал нэг кино нээлтээ хийх гэж байгаа бол хэдэн сарын өмнө ямар трейлер гаргаж чинь хэдэн трейлер гаргаж чинь гэдгийг л зүгээр хамаалаг дуурайгаар хийчихэд бол хэрцэнгүй амжилттай л хэн шиг санагдаад байгаа байхгүй яа. Одоо кино огт мэдхгүй үний санаанд багтаад байна шүү дээ. Тэгэхээр цаад тэр нарийн ширийн мэддэг хүмүүс одоо баймаар л гэж санагдаад байдیں۔ Ойхоо за манай мөнгний өнөөдрийн ярьсан зүйлсэд бол маш хэрэгтэй юм их зүйлээр өнөөдөр бас айгүй сайн яарлаа. Тэгээ манай зарим тэгээ уран бүтээлчд энийг хүлээж авахгүй бол одоо тэр л үст тэ. Тэгээ өөрсдийнхоороо киногоо хийгээд өмнөх уран бүтээл дээр алдсан алдаагаа дахиад шинэ уран бүтээл дээр алдаач явал одоо өөрийнх нь хэрэг, тэр бол өөрийнх нь сонголт. За тэгээд бас түрүүн би яг чамтай ярьж байгаа нэг гоё асуулт асууд бол дэрийг мартчихлаа. Тэгээд бас нэг мөнгнөөс нэгэнт холбогдсон юм чи одоо бас нэг зорилгын бас асуумаар байна л да. Одоо юу юм яг чи яг юу хий гэж бодж байд юу чиний ингээд одоо энэ кино ревю бичээд энэ подкаст ингээ хийгээл ингээд яваад ах уу альсвал энэ маань ингээ цаашдаа нэг тим шатанд очино гадны нэг тим юм дээр очинч тэрнтэй төстэй болно ч гэдэм юм уу нэг тим зорилт бас байгаа юм л гэж бодож байна. Тэрийг нэг сонирхмоор байна. Ах би Америкт санхүүр сурахыг явж байхдаа фанд менежер болох гэж боддог гэсэн авах юм. Нөгөө хүмүүсийн орж ирсэн хөрөнгө оруулалтыг зохицуулаад өсгөөд явдаг тим болох шатад. Тэгээд тэгж яхад манай нэг түүхийн багш над тийжсэн нөгөө им католик багш исэн аахгүй тэгээ түүх цаадаг хар тахлант чи Монголчуудаас болсон гэж нааг ангид суучааг мэддик болохоор хүүхдүүд яриа шоолж болоо чи юу гэжээс тэгээл хоолом бол хийж байгаа л ярингууд чи хараад хүмүүст англи хэл заагараа гэж хэлдэг аахгүй би гайхаал би одоо энэ чи санхүү маань хүүгээр сураад энэ чи ажиллах гэж байгаа юм чинь юу англи хэл заа сууж хайрын цаг минь байгаа гэж бодоод тэгээд яванда нөгөө амьдралын шаардлагаар ч юм уу төвлөс бол өөрчлөлтүүд ингээд эргээд ирсэн чинь бид нар амар дэлхийгээ соцорсон юм шиг санагдаад зүгээр англи хэлтэй байх гэдэг чинь л супер чадвар юм шиг хэвээр явж байгаа байхгүй юу. Зураг жоохон янсдаг байхад хийчихэд юм шиг хэвээр байгаа байхгүй юу. Тийм ч түгээмэл биш л дээ. Гэхдээ бодсоноос хамаагүй бол хүн тэрийг амар сайн чадвар гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгээд тийм болохоор ингээ ядаад кино өөр тэнцээ тийм болж идэм байх. Видео тоглоом зах зээл ийм болж идэм байх. Тийм кино нээлттэй хийснийг нь хүмүүс тэгж ярьж байна. Хүн нь болохоор хийхтэй уг нь тэгж хийсэн юм байлээ гэж сонирхолжих юм бол илүү их гадаад ертөнцийг сонирхдаг хүмүүс өөр хаана ямар амжилт гаргаж байгааг тийм мэд чаддаг болох санагдаг. Тэгээд би өөрөө бас энэ олон нийтийн харилцаа кинод руугаа их сонирхолтой. Тэгээд энэ дээрээ улан дадал болох гэд тоглоомын чаленж тэр найзтай хэлүүлж явжсан байхгүй юу. Тэгээд завгүй болоод одоо ингээд яваад гисэн. Тэгээд би өөрөө ер нь кино зохиол их сонирхдаг. Тэгэхэд ревюнтер үчээд угаасаа сонирхол энтрийг ингээд хүмүүстэй олон жилийн өмнө ярьжсан болохоор бас кино зохиол энтэр үч ганц хоёр санал орж чинь тэгээд ирэх жилүүд бол тийм их үл ажилттай байх шиг яванда бодлаг болоод найруулж мэрэлт гэл болох хах. Тэгээд сонирхуулахд би ганц хоёр ном бас уншаад байгаа юм аа. За. Одоо түүх яаж өгүүлдэг вэ гэдэг юм те Anatomy of the Story энтэр гэл эсвэл одоо story гэдэг юм кино зохиол яаж бичдэг талаар номнууд тэр уншаад байгаа.
Тэнгүүд нөгөө Монгол кинон дээр ийм байдсан махтай гэж одоо энэ бас зөндөө гарч ирээд байгаа байхгүй одоо дөрүүд гэдэг чинь ямар байдیں۔ Ямар үүргүүдийг гүйцэтгэх ёстой юм. Киноч одоо гурван ийм хэсэгтэй юм уу, таван хэсэгтэй бол хэсэг болох нь яаж эхлээд яаж дуусгах ёстой юм? Ерөнхийдөө ямар зохион байгуулалттай байх ёстой юм гэдэг юм уу? Санаагаа яаж илэрхийлэх вэ? Санаагаа яаж сонирхолтойгоор илэрхийлэх вэ? Тиймэрхүү үед бол зөндөө байт юм билээ. Тэгээд тэр талаар судлаад явж байгаа. Тэгээд кино зохиолн гэж сонирхолтой болохоор цаашдаа ер нь кинотлын хүн болох байх гэж бодож байгаа тийм. За тэгвэл чамтай л яста хамтарч ажиллая шүү дээ. Тэгвэл би одооноос эхлээд чамд нэг зохион санал юу захиалга өгье шүү. Юу тэгээд одоо угаасаа бүх юм одоо байгаараа байхгүй шүү дээ. Ингээд бидний үеийн залуучууд гадагшаа дотгошоо явдаг болсон, янз янз юм харьцуулж үздэг, үгээс хадна уншдаг болсон байна. Тэгээд 30 гараад 40 төхөөч юм уу санхүүгийн чадамжтай эсвэл одоо завтай болохоор ч юм уу тий өөрсдийнхөө мөрөөдлийг хэрэгжүүлэх завтай болохоор гоё гоё кинод хийдэг болох бах. Тэрнээс биш дандаа Монгол кино бол ийм байх гэж байхгүй шээ. Байхгүй. Энэ бол зүгээр цаг хугацааны асуудал аахгүй юу? Тий. Тий. Тодорхой нэг цаг хугацааны асуудал энийг даваа гарчих юм бол би бүр магадгүй Оскар энэ том том Каннын кино наадмууд төртлөл Монголд бол ойрхон байгаа. Яг гэхээр маа Монгол сэдвэн байгаа учраас гэж би хараад идэхгүй хувьтай. Тэгээд сайжирч байгаа юм тэгвэл бас зөндөө шттэ одоо зураг авалт энэ төр бол бүр огцон сайжирч байгаа юм гэсэн. 4-5 жилийн өмнө хаад бол харьцуулахааргүй болж байна. Тэгэл жүжигчд гадшаа төшөө чадваруудын сайжирч байна. Компьютер график оролж байна. Хөгжим бас сохиох гээд үзэж байна. Хэдэн жилийн өмнө харьцуулт бол сайжирад байгаа. Зүгээр нөгөө цөмднөөдөг санаа найрлаг энэ төрүүд нь л яг хэвээр байгаа байгаа болохоос бусад энэ техникийн чадварууд гэсэн юмд бол их гайгүй болоод байгаа шиг харагдаад байгаа. Тийм. Мэр манай кино бас болоод байгаа юм бол зөндөө байгаа. Алдаад байгаа юм бол бүр тэр нээсжих байгаа. Тий. Тий. Тэгэхээр бас дан ганц бас тэгж хэлж болохгүй. Чиний хэлдгээр яг зөв зураг авалт бол маш сайн болж байгаа. Дээрээс нь манай Монгол кино уран бүтээлчд маань одоо айгүй тийм оюуны өмч гэдгийг бас маш сайн дээдлж ярьдаг болсон байна. Тэгээ энэ бол маш том авууштай. Тий. Тийм байгаа. За одоо бас нэг чи төрийн хугацаа бас нэлээд дөхцөө учраас сүүлийн асуулт бас нэг сүүлийн 2-3 асуултыг асуумаар байна. Энэ контент одоо бас айгүй хүмүүс үйлдвэрлэдэг болжээ тий. Мэргэжлийнч тэр мэргэжлийн босч тэр тий. Чи хэрвээ мэддэг болвол чи ч өөрөө бас контент үйлдвэрлэгч одоо болцсон бас явж шүү дээ тий. YouTube дээр тий. Тийм нэг 2200 орчин сабскрайбертэй. Тэгэхээр чи одоо энэ тал дээр чи бас өөрийнхөө бодлыг хэлээч. Энэ юу юм хэр нийгэмд хэрэгтэй юм зөв юм уу байх ёстой юм уу тий. Энийг ихний асуулт маань бол тэр. Энэ талаас нэг чи хэлээч. За хүмүүс өөрсдийнхөө үйлс бодлыг илэрхийлэх эрх чөлөөтэй байх гэдэг бол хамгийн чухал юм гэж бодож байна. Тэгээд видео тоглоом ерөөхдөө технологийн юм сонирхдаг байсан болохоор YouTube-ийг Монголд ийм том болохоос өмнө ч гэсэн үздэл байсан л да 10-ий доо жоохон багта. Тэгээд Монголын одоогийн YouTube scene хэм одоо тийм монголчууд хийж байгаа YouTube-уудыг хараадахт бол яг энэ дэлхийн энэ жишээ дагаал явж байна л да. Анх нөгөө тоглоом юмчлаг хийдэг хүмүүс зөндөө алдартай болоод дараа нь бахын влог хийдэг хүмүүс амар том болоод тийм. Тэгээд одооны бусад YouTube-уудыг хараадахт бол илүү их мэрэгшээд тэгээд дээрэс нэмээд ийм том том анализ хийдэг, судалгаа хийдэг, түүх ярьдаг, киноны арга шинжилх ухааныг ярьдаг, зүгээр шинжилх ухаан тэргээд янз бүрийн хичээл ярьдаг, өөр сонирхлын үдийн талаар зүгээр ийм агуун хүн шиг яаж ингэж чулуу засаад сүх хийх вэ, тариа тарих үүдэг чанал хүртэл зөндөө болон сабскрайбертай болсон явж байгаа хгүй. Тэгэхэд маш олон хүн үйлс бодлыг илхийлэх боломжтой байх тусмаа илүү олон сонирхолтой санаауд хаас гарч ирэх юм бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгэхэд тийм болохоор хүмүүс аль бол олон хүмүүс янз янз юм хийж байгаа нь зүв бах. Тэгэд олон хүн хийх тусмаа сайн хийж байгаа бол тэр нунаас улам л ялгараад байна шүү дээ тийм. Шал хачин ревю бичдэг бол тэр үнийх хизээч уншихгүй. Тэр үнийх гайгүй юм аа тэр нь ялгараа юм. Тэрэн шигээ бас олон байлаа гэд нэг санаа зовоод гутраад байх юм бол байхгүй бах. Сайн юм бол угаас тэгэд ялгараад гараад ирдгэл юм билээ. Аа. Зөв зөв. Би бас яг чамтай яг санал нэгдтгэл дээ энэ бол маш их байгаасаа гэж боддог. Тэр тусмаа монголчуудад тийм. Монголчуудад яг монгол хэлээр контент үйлдвэрлэгч нар маань их байх юм бол YouTube дээр маш сайн байна. Нийгэм маж гэсэн энэ талаараа бас юу яа өөрчлөлт нь аа тэгээд контент гэдэг зүйлийг одоо зөвхөн нэг хитгэн одоо манайх ч бас нэг тэр нэг Facebook дээр яваад байгаа те нэмэх 17 ч гэдэг юм уу нэг хитгэн ямаар л аа энийн контент гэдэг юм бэ штэ. Аа энэ бол контент биш юм аа гэж юм уу тийм ойлголтуудыг ингээд контент гэхээр зөвхөн мэрэгчлэнгүүд л хийдэг гэсэн тэр ойлголтыг бас
Valosol гэдэг имийг л хүсээд байгаа байхгүй. Тийм, интернет чи ерөөсөө энэ талбарыг чи бүх хүнд адилхан нээлттэй болгоод өгсөн. Сонирхолтой юм уу, гоё юм хийж л байгаа бол бүх хүнд хүрэх боломжтой болгоцсон байгаа байхгүй. Тэгэхээр одоо нөгөө сэтгэлийн чин зориг мэднэ гэдэг шиг тийм л юм үл хэж байгаа. Гар утастай л бол хин ч гэсэн бичлэг хийгээл явж болох л байхгүй. Тий. Аа тэгэхэд одоо бас нэг чамаас нэг асуух юм нь болохоор чи өөрөө бас контент үйлдвэрлээд бас сүүлийн бас 2-3 жилиг бас энэ зарцуулсан юм байна шүү дээ, тий. Тэгээ чиний хувь, чиний амьдрал эн яг тэр цаг мөчөөс бас юу өөрчлөгдөв, чи яаж хөгжөв, энийг нэг гоё үр дүнгийн яриач. Тхиим бодоод бас яг одоо контент хийж эхлэе бодож исэн улсуудад аа гэд бас нэг ойлголт өгөх болов уу гэж бодоод байна л та. Аа Монгол данх ирчээд би үнсэлвэст ажилд орчихсон аахгүй юу. Тэгэл ямар ч ажлын туршлага морслог гэдний хүзүүлээд их юм байхгүй. Надад байсан юм зүгээр YouTube дээр хийсэн байсан юм бичлэг энэ төр л байсан. Тэгэл продюсер энэ үзүүлэл ингээл хийсэн юмтай үдчин шал өөр онц зүгээр нэг цаастай очисноос ийм би хийцэн ингээд чихэр тэгээд юу асуулаа чамд нөлөөсөн хувь хүний талаас өөрчлөгдсөн мэдэж авсан зүйл контент үйлдвэрлсэн цагаас хойш тийм заавал нөгөө яг хуу том ютубруудыг одоо энэ Positive Mongolian зэрэг хараад их нарийн хуваартаар юм одоо их тогтмол оруулж иш нэг өрсөлдөөнийхөө урд явдаг. Тэр бас хэцүү харагддаг. Тийм болохоор контент үйлдвэрлэж байгаа бол бас яг юу хүсэж байгаа гэдгийг олж мэдээд ямар хугацаанд ямар контент гаргаж чадах вэ гэдгийг мэдж аваад тэрийг ингээд амжилттай оруулалт явах чухал юм шиг харагддаг юм л та одоо илүү зохион байгуулалтын эмч хэстэй болдог юм одоо. Тэгэхгүй бол ингээд өдөр болгон бичлэг оруулалаа юмны зохиол гаргалаа ядхаар би маркетинг чинь зөндөө ажил хийжсэн болохоор ямарч баяр баясгал байхгүй ингээд юм амжилтны ажил болоод явцдаг байхгүй юу. Тэгэд тийм болохоор бас контент үйлдвэрлэл гэдэг бол бүх юм нээлттэй байгаа учраас өөрөө үйлдвэрлэж байгаа бол дээр нь дарах гэж байхгүй учраас одоо өөрийнхөө хамгийн сонирхж байгаа хамгийн илэрхийлээ гэж бодож байгаа юмаа хийгээд явах юм бол одоо замд нь ингээд сарнад алга болчихгүй тууштай тэгээд хүлээж авч байгаа хүмүүст нь ч гэсэн энэ яг нэг үнэхээр хэлэх гисэн юмтай, үзүүлэх гисэн юмтай сэтгэл гаргасан хэд нь мэддэг юм гардан шиг санагдаад тийм. Тэгээд би бас нөгөө подкаст нь трийхээр анх өөртөө айгүй хүн түн шалгуур тавиал, заавалт үрсчүүлэл гэдээ явдаг байсан чи одоо тэрийгэ болиё зүгээр подкаст бол подкастаар сонсдог чигээрээ явъя. Тэр хугацаагаар номнуудаа унших, кино зохиолхоо хадаад 3 4 дэх ногоо бичээд суучих гэж л бодож байгаа байхгүй юу? Зөв зөв. Харин битэрэс бас яг айгүй их залуучууд асуулт яг контент ингээ хийж эхлэх гэж байгаа. Яг яаж эхлэх вэ? Яах вэ гэдэг. Тэгээ би болохоор ингээд өөрөө хийснээс яг хийж байгаа юм бусад усуудтайгаа хамтдаа ингээ ярилцаж хэлэх юм бол тэр усуудад аа ингээ ойлгох нь олоо илүү юм болоо гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр бас чамаас бас энийг хийдэг учраас энэ асуултыг асуугаад байгаа шүү. Тийм энэ чи бас шалгарч шүү дээ зүгээр ямар микрофон ашиглалтын та нар гэл бичсэн байхаар шал утхгүй ямар програм тэр монтаж хийх хэрэг утга. Тэрнээс биш ингээд юм хийгээд ядаад нэг таван бичлэг хийцэн байх юм бол чи тэрийг нэг жоохон төгчүүлгэл хамаагүй л дээр идэх байхгүй юу. Надаа зүгээр ревю энэ төр бичээд тахаар хүмүүсээс ревю дээр үзүүлж лээ. Тэрнээс биш яаж ревю өчхөө гэдэх юм бол надаа хариулах хүсэл огт өрхгүй л байхгүй юу тий. Тий. Харин яг тийм л болоод байгаа юм л та. За за. За тэгээ хоёул ингээд ерөнхи ярих хэлий гэсэн бодож исэн юмнуудыг би хувьдаа бол болчлаа гэж бодож байна. За чиний хувь бас нэг төвшөөгийн подкастаар дамжуулаад хэлчихээд авч гэдэг юм уу? Эсвэл нэг киноны талаар нэг ийм их юм ярийг бодож исэн зүйл ах юм болоод ч бас хэлж болно шүү. Асуултгүйгээр шууд өөрөө. Тийм. За өөрж оролцуулсан ямар ч зүйл их баярлалаа. Тэгээд амар юм олон төрсэн хүн ингээд урилга явуулаад яхаар бас сонь гоё л хэд юм байна. За хөрсөн. Тийм. Тэгээд гэтэ одоо юм хүмүүс байлаа гэд зүгээр үзээд сууж байгаа хүмүүс ч гэсэн ингээд сүрдээд юм бууж өгөх нэг шаардлага байхгүй байна. Тэгэл бус олон улсын тэр гадны ютубуудыг хараад тач гэсэн ингээд юм циклэр явж лээдэг өөр сонирхолтой юмд орж ирэл адилхан том болоод тэгэд адилхан юмнууд хийж лээ гэд заавал өрсөлдөвч гэсэн үг биш. Эн чин ямар одоо нэг писэн суужгаад энэ дэлгэцэр чи нэг л юм үз гэж байгаа ш. Хоёр таб дээр хоёр өөр юм нэг үзэж байгаа шин чөлөөтэй юм баггүй тий одоо телевизийн цагаар ингээд хуваарт нь арай гэж багтаад оруулсан юм биш хүн болгын хизээч гэсэн бүх хүчлийг үзэх боломжтой тий болохоор өрсөлдөөн сайх шаардлага байхгүй бах тэгээд хоёр дахь нь болохоор одоо ингээд над шиг ч юм уу тий ингээд үйлс бодлоо хэлж байгаа хүмүүсийг яг эцсийн
тэр асуудлаа мэддэг хүн гэж бодох хэрэг байхгүй байх. Заавал чанга ярьлаа гэд дандаа бичлэг оруулчихлаа гэд тэр хүний зөв биш. Илүү зөв хүмүүс хийх зориггүй суудаж боломжтой байх. Би логууд үзээд нэг л хэв нэг кино тайлбарлагдаг юмд үзээд уудаа суудахаар өөрөө бас илүү сайн ярьж чадна, илүү сайн хийж чадна, илүү гоё үзүүлж чадна гэдэг нь бас хүмүүс хийдэг болосой л гэж бодоод байгаа. За маш чухал юм даа. Маш чухал ямиг манай мөнгөн бай сая хэлсэн шүү. Яг сүүлийн хооронд. Тэгээд хамгийн гол нь залуучуудыг бас өөрийнхөө мэдж чадаж үзэж харсан тий. Тэр дундаа гадаад байгаа залуучуудыг би бүр хилдэг байхгүй. Өөрийнхөө энд сурж авсан юм аа. Заавал одоо өөрийнхөө н онлайн орчин дээр тий. Өөрийнхөө одоо хамар хүрээндээ найзуудаа дандаа хилжээ. Монгол байгаа монголчуудаа ингэдгийн байна. Ялгаагийн тайлбарлажээ. Тэгэхгүй бол бас тэнд байгаа улсууд маань бас ингээд яг л ингээд монголоороо сэтгэв бүр сүултээ бүр тийм яриа гараад чи монголоор сэтгэхэд энэ итэргээ тий. Тийм одоо бүр ийм сэтгэлгээний юм ялгаач юм шиг нэг тиймэрхүү юм гарцсан. Адилхан хүн юм чи адилхан сэтгэх ёстой. Монголоор сэтгэх нь ихээрээ шал өөрөөр сэтгэхийг хэлэхгүй шүү дээ тий. Тэгэхээр бас тэр усуудаа туслаа гэд айгүй олон залуучуудад ярьдаг. Дээрэс нь ингээ контент хийгээд эхлэх гэж байгаа, эсвэл болоод хийгээд явж байгаа залуучууд ингээ хамтрын цугтай юм хий тэр гэдэг усууд. За дээрэс нь ингээ чамшиг ингээ зөв юм, зөв одоо цэгийг хатгаж хилж байгаа юм усуудтай би бол бүр хамтрах хүсэл бол маш их байдаг. Тэгэхээр болоод тийм усууд ах юм бол аль болох хийгээрэй гэдэг одоо урам зориг бол өгж байгаа шүү гэдэг бол хэлмээр байна. За тийм өнөөдөр төвшөөгийн подкастэнд орж бас өөрийнхөө цаг хугацаанаас тодорхой хугацааг тий төвшөөгийн подкастыг сонгон сонсдог улсуудад зориулсан маш их баярлалаа. Дээрэс нь бас чиний өнөөдрийн хэлсэн ярьсан зүйлүүд бол тэр дундаа манай Монгол кино уран бүтээлчид энийг маш зөвөр одоо сонсож маш зөвөр харж эндээс авах юм нь юу вэ? Тэрнээс биш ингээд а энэ одоо юугаа мэддэн гэсэн маркер сонсох юм бол өөртөө битүүри яриа түүч хэрэггүй шүү. Зүгээр л цагийн гарц болно. Тэгэхээр айд болох хэрэгтэй юм нь юу вэ гэдэг талаас нь сонсох юм бол битүүрийн ярьсан юмний мөн чанаруудыг ойлгож авч танд хэрэг болно шүү гэдгийг хэлмээр байна. За тэгээд амжилт төсөө. Тий. За. Их баярлалаа. Тэгээд яриа нэг таалагдсан үл бичсэн юм уус нарэ дээрх угаасаа юм бичгээр чи хүний бодол яриа зихцэрсэн байх. Ярихаар чи ингээл таа хаа гэсээр таарч байна. Зүгээрээ зүгээр гоё болсон тий. За тэгээд дараагийн подкаст дээр эргээд уулзъя. Баяртай залуучуудаа. За баярлалаа баяртай.